Амиг орнуудыг сүүлийн жилүүдэд бүтээн байгуулалтын ажил эрчимтэй өрнөж хөгжил төвшөд алхам алхмаар ойрцоорино. Өвөр ангаа аймгийн хар ороот Азийн үйлчлийн банкны санхүүжил дээр ус хангамж, дулаан хэрэглээний халуун усны шугам сүлжээний ажиллагаа хийж гүйцэтгэсэн байна. Инженер тусаатын 12,500 орчим хүн ам, инженерийн найдвартай шугам сүлжээтэй болсон юм. Одоогоор 450 хүний спортын ордон, 640 хүүхдийн сургууль, 150 хүүхдийн цэцэрлэг, 980 айлын орхон оруулалт, 50 ортой чочод бууд зэрэг ажлууд хийгдээд эхэлжээ. Дээрх ажлуудын хүрээнд 85 айлын 2 орон сууц ашиглав. Өөрөө бол гэр бол хотод. Тэгээ бит хоёр одоо хоёулаа ажиллаан дагаалын чиг шугамаар ирчээ. Тэгээд унган нутагтаа ирээл байж байгаа нь. Тэгээ хотоос Улаанбаатар хотод бол гэрт амьдэрдэг. Тэгээ хотоос ирээл энд орон сууцсан дараа бол сайхан л бай. Цэвэр өхөр өсөндөө холбогдно. Орой ажиллаан тарж ирээл барилгын ажил хийдэг хөө орж ирээд халуун усандаа орчихно. Тэгээл тол шороноосаа салчихно. Тэгээл их сайхан орчинд амьдэрчээ. Өнгөрсөн 2014 онд Азийн үйлчлийн банкны 2013 онд төслийн хүрээнд цэвэр дулаан бохирын шугамын нийтдээ 1500 км шугам тавигдсан. Тэгээ энэ харааны шинэ суурьшлийн бүстээр тавигдаж байгаа. Шинэ суурьшлийн бүс гэдэг нь шинэ орон сууцны хороолол барих энэ талбай дээр хийгдсэн. За эхний үр дүнгууд гарч ирэв. Бид нар одоо нийт 75 айлын 2 орон сууц баригдсан. 85 айлын. Тэгээ энэ орон сууцууд бол үндсэндээ цэвэр усны шугамдаа цэвэр бохирын шугамд холбогдсон. Өнгөрсөн 5 жилдээ харьцуулахад орон нутгийн хөгжил шинэ түвшинд хүрч байгааг албаны хүмүүс онцолж байсан юм. Одоо доктортой ажлын байрыг бий болгож өгөх нь чухал байгаа юм а. Хэрэв ингэж чадвал Монгол улсын 21 аймаг 330 гаруй сум хотын түвшинд хөгжих боломж олцоо байгааг Азийн хөгжлийн банкны мэрэгчлэлтнүүд тодтогдож байсан. Төслийн хүрээнд 150 хүүхдийн дотор байр шинээр ашиглалтанд орсон байна. Шинэ дотор байртай болсноор сурагчид ая тухтай аюулгүй орчинд хичээллэх боломж өгчээ. Бүтэл. Дотор нь таалагдж байна. Юу таалагдчихэ? Барин. Эх барьных нь юу таалагд? Баскын. Гадаа гац байцдаг, орой дотроо байцдаг. Гадаа гац биз, дотор биз хоёрын аль нь вэ? Дотор. Юу вэ? Ойтэг. Хайн л оршин дотор барин болохоор хуучин дотор байр бодол илүү одоо орчин тойрондоо илүү тайван тэгээд бас юу талаар илүү тохлог тэгээд тав тухтай хичээл ихэд талаар илүү дулаахан тэгээд хуучин байр болохоор маш хөтөн байсан. Тэгээд хуучин байр болохоор тэгээд одоо шинэ байрлаар маш дулаахан тэгээд хичээл ихэд илүү амар. 5 жилийн дараа буюу 2020 онд их Монгол улсын нийслэл хар орон мод байгуулагдсны 800 жилийн ой тохиох гэж байгаа. Энэ түүхэн агаас өмнө хотын шинэ суурьшлийн бүс болохоор ажиллаж байгаагаа засаг дарга нь онцолж байсан. Суурьшлийн бүс болоход хамгийн чухал ажлын нэг бол инженерийн шугам сүлжээ дэд бүтцийн ажлууд байдаг. Харин Азийн хөгжлийн банкны санхүүжил дээр дээрх ажлууд хийгдсэн нэлээд онцлох үйл явдал боллоо гэдгийг орон нутгийн удирдлагуудын зөвөөс онцолж байсан. Дээрх бүтээн байгуулалтын ажлууд хийгдснээр хар орон мод нь төвийн болон баруун бүс нутгийн хөгжлийн хөдөлгөөр болохоос гадна Улаанбаатар хотын хэд төвлөрлийг бууруулж дэлхийд танигдсан аялал жуулчлалын хот бий болох юм аа.